Төсөвт өртөх нь анхныхаасаа хэд дахин өсөж үржигдэг буруу жишиг сургууль цэцэрлэгийн барилгуудад хамгийн их тохиолддог. Тэгвэл эсэргээрээ анхны төсөвт өртгийг бууруулах боломж байгаа та өнөөдөр хотын дарга танилцлаа. 120 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг барихад 1 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоог нийслээс гаргажээ. Харин Канад модон каркас ашиглан барьснаар энэ зардлыг 10-15% бууруулах боломж байгаа юм байна. Модон каркасын барилгыг жилийн аль ч үеэрэлд барих боломжтой мөн өргөтгөж шинжилгээд хялбар гээд давуу тал олныг нэрлэлээ. Нийслэлд ойрын хугацаанд 80 гаруй цэцэрлэг баг сургуулийн зохицолбор хэрэгтэй байгаа. Эдгээр барилгыг наандаж 5-6 жилийн хугацаанд барина. Үүнд 100 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй гэсэн албан бус судалгаа байдаг байна. Тэгвэл модон каркас ашиглан цэцэрлэг баг сургууль барихад нийт зардлын 30-40% хэмнээ зогсохгүй 2-3 жилийн хугацаанд барьж дуусгах боломж байгааг барилгын салбарынхан хэлж байна. Мөн модон каркасын барилга нь хүүхдийн эрүүл мэндэд тустай, байгаль эколог сөрөг нөлөөгүй гэдгээрээ онцлогтой юм байна. Юм мөргөж унах хүүхдэл юм болохоор бас мөргөж унах, халтарч унах зөндөө тохиолдол байдаг шүү дээ. Тэгэхээр манай шал бол ерөөс халтардаггүй. Тэгээ юм мөрөх, мод руу мөрөх, тектон руу мөрөх ялгаатай шүү. Тэр одоо 86 баг сургууль цэцэрлэгийн цогцлбор байрна гэж байгаа юм. Ингээд тэр хөтөлбөрөөр хэрэгжүүлэхдээ энэ дээр ер нь тулгуурлал ямар бол гэж харагдахгүй. Гадны улс оронд 1-5 давхар барилгыг модон каркасаар барьдаг. Харин үүнээс өндөр барилга барихдаа цемент блок ашигладаг юм байна. Манай улс ч гэсэн энэ стандарт руу шилжих шаардлагатай байгааг тэтгэлж байна. Өөрөөр хэлбэл ерөнхий улс орлын сургууль цэцэрлэг 4-5 давхар байхад хангалттай ийм барилгыг модон каркасаар барих бүрэн боломжтой гэж салбарынхан үзэж байна. Одоо бидний барьж байгаа цэцэрлэг бол 930 сая төгрөний өртөгтэй. Ойролцоогоор 1 метр квадрат нь сая төгрөгөнд багтаж байна гэсэн. Эхний ээлж нь бид нэр 9 одоо цэцэрлэгийн ажил байгаа юм. Улсын төсөвтэй 150 орто 120 орто цэцэрлэг байгаа. За энийг бид нэр энэ дээр яг энэ загвараар барьж болж байна гэсэн эхний шийдэл. Одоо энэ дээр модон технологи буюу энэ Канад технологиор тендерийг зарлая гэсэн ерөөхдөө ийм өөрчлөсөн бэлтгэл хийгдэж байна. Сонгой архан дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн стандартаар Баян зүрхт өргөт 3 цэцэрлэг барихаар төлөвлөжээ. Ийм боломжтой байгааг барилгын компани хэлж байлаа. Дэлхийд